нь байж үзэн үү? Өглөө болгон ээж маань миний хүү босороо цэцэрлэгтээ аваараа гэж. Хэрвээ намайг босгохгүй бол дуртай дуугийн минь чанга тавьчихна гэж. Йоо! Ямар ядаргаатай юм бэ? Унтмаар яа юм шүү дээ. Тэгсэн чинь нэг өглөө би ямар их унтсан гэж бүр хинч намайг сэрэдгүү. Хинч надад амтлаа чихэр бас цаг минь авчираагүй. Тэгэхэр би сэнхэн хүнчлэгээ залсаар харсан чи хинч алгүйсэн. Тэгэхэр би уйлаад уйлаад л ирсэн. Бүр юу ч юм аахгүй. Тэгэхэр би бүр чанга орилсан. Тэгсэн чи бүр тагч. Гэртэ ганцаархны байгаагаа мэдэх ямар амир гэж. Гэхдээ би айгаагүй. Хувцас өмсөө цайгаа уучгаад би тоглохоор гадаа гарсан. Ой, хоёлаа найзлээ л да. Чамаа хин гэдгийг? Оо, ямар муухан харддаг юм бэ? Манай ээж ажил хийхээр өөр хот руу намайг аваад ирсэн гэж. Тэгээд л би энд гадаа тоглож байгаа байхгүй юу? Надад цэцэрлэгийн найзууд ч байхгүй. Ганцхан энэ нохол намайг дандаа харж өгдөг Галя гэдэг ихч маань ч байхгүй. Хөөх, бөмбөлөг. Баярлалаа ихч. Би тань шиг өндөр болноо. Йоо, ямар уйтгартай юм бэ? Ганцаараа ах чинь. Тоглогч юм байхгүй. Энэ эмгтэй надтай тоглох юм болов уу? Өө, ганцаараа уугаад ах чи. Эвгүй ч юм уу да? За, мэдсэн таах уу? Дээ, намайг жаахан хөтгөхэд ах шиг байна. Ятаж амсдаг байгаа да. За, цайчдаг юм билээ. Юу хийх вэ? Ямар уйтгартай өдөр вэ? Хайч вэ? Аа, мэдлээ, тийшээ явъя. Ээж ажилласаа ирээд намайг амралтын өдрөөрөө Берлин авч авахаар амласан. Ингээд бид нэр галт тэргэн суусна л да. Одоо би Берлин явж гин. Берлин гэж мэдэхгүй юм уу? Берлин гэдэг чинь Германы нийслэл байхгүй юу? Тэнд би амтны хүрээлэн үзнэ. Та нар амтны хүрээлэн үзнэ үү? Ямар гоё гэж. Нэрээ би удахгүй Монголд байгаа эмээ өвөөдөө очно. Тэгэхэр зөндөө гоё гоё зураг ахуулж бас олон Монгол найзтай болно. Үй, миний билег унчлаа. Йоо, толго. Энэ бол Берлиний амтны хүрээлэн. Энэ хүрээлэн нь Будапештийн гудамжинда байрладаг. Хаалган дээр нь хоёр заандыг сэлсэн байсан. Дотор нь ороод бид анаашны байр, арслангийн байр, бас сармагчны байр гэдэл олон сайхан байрлалуудыг харж байсан. Энд бараг 13,000 гаруй амьтад амьдардаг гэсэн. Панда, горил, киви, бас пингвин, далайн арслан хүртэл байдаг гэсэн. Энэ олон ховор бас хөөрхөн олон амьтдыг харахаар мянган мянган хүн зорж ирдэг юм байна лээ. Би ч бас тэдний нэг нь. Амтны хүрээлэнгийн бүх амьтдтай би ганцхан өдөр танилцж амжаагүй. Яагаад гэвэл бүх амьтд нь өөр өөрийн амьдрах орчинд бүрдүүлсэн тодорхой хэмжээний орон зайг эзэлдэг гэсэн. Замын дагуу амтан бүрийн байрлаж байгаа газрын зураг чиглэлийг заасан сум тэмдэг зөндөө байсан. Би тэр сум тэмдгийн дагуу явсан. Берлиний амтны хүрээлэн олон төрлийн сармагчингууд байдаг. Горил, шимпанзе, орангутан